таныг хөдөлгөөн гудамжаар алах юм шиг байхгүй юу? Одоо нэг контент нь орно, жоохон хэсгээр хах гэдэг шүү. Гудамжаар алах гэсэн чинь хашууд нэг систем аккалиад уурахгүй юу? Шүн ганцаар авч ирсэн чинь ясмэрэл. Тэг гайхаа чи тө юу дуурайлах юм бэ гээ. Тэгэл цааш явж ирсэн чинь дахиад хаха хаха. Нихгүй юу? Би бүр ингэ аа чи тө сүнс юм багтаа гэж чи тө. Гэт хашаа машинаар ингэ шахаж хүн амт баалах. Бүр ингэ шок норч авч. Тэгэл дахиад алхаж ирсэн чинь ясмэрэл авснаа үгүй хаха. Гэхдээ зүрх батлахс гэл юу вэ гэсэн чинь нөгөө юм шиг ингэ айгүй удаан яриад хэлсэн байхгүй юу? Тэгсэн чинь утсан дэвчлэг явж ирсэн юм байна. Нөгөөдгөө мэдгүй кармалц яваад. Ер нь бол үнэ. Тэгээ 80%. Гэхдээ ах нар бол жоохон нэмэл хэлээ. Ах нар л өөртөө тийшээ орол мазрал инэлдэл нэг талаар. Тэгээ анх сонсоход бол амар хүндэс шүү дээ. Тэгээ анх ингээл хүмүүс яриад эхлэнгүүт амар хүнд санагдсан. Одоо бол хүн чинь бас нэг тийм ичтэй мэл амар ичдэг санаа зовн тий. Санаа зовол хичээл одоо яана хүмүүс нөгөө юу ч тохлоо гэвэл. Тэгээ бүр л бодд юм байна. Би шин бүр фейсбુક мөнгө хаасан шүү дээ сүлдээ. Тийж санаа зовоо. Тэгэл Тэмка хин хоёрыг тойроол ингээл тэгжээч гэрэл парк гэл хамгийн унтарчлаа. Бүр хамгийн. Хилээ дөнгөж сая би хиллээ штэ. Нэг сарны гэрэл тусцсан бас орой авч ирсэн баг. Чинзо хааваа нэг би чинь ууранда. Тэгсэн миний ард хөөрхийн нөгөө бичиг цасвар. Аха би ягач гараа би. Яг диван дээр ингээс аа за за чинзо зүг. Бусдын та нар одоо юугаа харалда али тэр том өрөөний гэрэл асаачих гэе. Том өрөөний гэрэл асаагаад уул нь удирдлагтай байхгүй юу? Ингээд нөгөө олон янз нь тэр удирдлагын дээр суулсан. Уу. Гэхдээ ер нь зүгээр би ингээд бодсон байхгүй юу? За тэгээд чимдөө очиод суучлаа. Би ингээд очиод суучлаад төөтөх ягаад суваагүй юм бол доо. Тэмтэх юм ягаад суваагүй юм бол тэнд ч одоо ингээд каноны 20-30 хүн байгаа шүү дээ. Тэгээд тэгэд ер нь түр яг ичийн зорилго нь ингээд бас өөрийн өмөрөө бодохгүй юу? Тэгсэн чинь ер нь тэр цагаан өстөө удирдлагын дээр тийм үстэй ямар салгалсан юм нэ одоо ингээд ханд өдөр чи ханд ингээд өлгөөтэй гэдэг багхгүй юу? Тэрийг авч очиод тэнд авчиа ийцэн тийм үстэй. Тэр бас миний буруу биш. Тийм дэрийг одоо тэрийг хавж тайсан үнэ л буруу юм аа. Яг амьдралын бүтлгүүтэл багхгүй шүү дээ. Гайгүй. Ер нь бол гайгүй. Зүгээр яхаа би өөрийгөө магтчихв. Тэ яг би нөө юм одоо ингээд магадгүй ингээд нэг юм татч чангаат ч юм уу те эсвэл ингээд ч юм уу нэг тийм асуудалтай яг амьдралын тал дээр гэх юм бол ажил төрлийн тал дээр гэх юм бол гайхамшигтай бүтдсэн шүү дээ энэ ажил. Одоо нэг гурулаа визэнд орлоо гэхэд тэр хоёр хүнийх нь сарын дараа виз нь гарч яхад миний 7 өдрийн дараа гараал те нөгөө хоёрыг шокнд оруулаад аа чиний виз гарч юм уу гэдэг. Одоо X төсөө алдар чензо гэж дүү маань байд юм да. Бүтлгүүгээр алдартай. Син чэнзо очоод X төс production тоглолт ирлээ гэдэг нэг хэлсэн чинь нөгөө аа цаагаа бичээд авсан. Нөгөө захийнхын үүслэгээс агч нар сонсон чинь ийм зар явсан гэсэн. Улаанбаатар хотоос аялын тоглолт доор X төс production. Одоо хүмүүс чинь ингээл нэг юм цахилгааны утасны ил гарцсан байвал тий эсвэл цахилгааны утас чинь эсвэл нэг юм болохгүй ч юм уу нөх мөхч байх юм бол тэр нь л одоо ааш хоогож болохгүй гэж явчихсан шүү дээ. Тэгвэл би одоо тийм юм сонио шууд гэж шууд хоорой шин. Үгүй мэдгүй дээ. Одоо ингээд нэг юм анх X төрийг би өөрө биччихсэн л та тэгээд анх нөгөө X төсөд орчоод удааг үгүй хамтлагтаа орчоод тэгсэн чинь энэ үйлдвэрчний соёлын төв ордны үйлдвэрч юм л одоо тэг үйлдвэрч баха соёлын төв ордны нэг юм эргүүлдэгнүүд юм байхгүй дээр үе нэгэн эргүүлдэгнүүд тэгэл тэргийн хажуугар ингээд өнгөрсөн тэр нэг аюу хажуугар аюу холоод өнгөрчихсэн байхгүй юу. Тэгсэн чи ягаад чим тэр өдөр ингээд гарч эргүүлж дүүснэгдэад юмнууд юм. Тэгээд одоо болохгүй л гээд тэгсэн чи болохгүй л гээд алхсан чинь гинт толгойд юм бодол орж ирээд эргүүлээ үтсэ чи угаснаа чи дээр үеийн ажиллахгүй шүү дээ гээд тэгсэн чи нөгөө надад нөгөө нэг юунд сонирхолтой санагдаад исэн гэх юм бол нөгөө тэр дээр юмуд ингэ л гэрүүлэнгүүд юм гэхдээ нэг хоёд урд нь шүү дээ тэг нэг юм нэг гоё тэр нэг гоё санагдаад тэр мэдрэмжийг авмаар санагдаад байгаа байхгүй юу. Тэгэл очиод так гэд эргүүлсэн так гэдэг байхгүй тань сэг гэрлэх чигээр унтчихсан чихүү яамаа гэдэг. Одоо нэг тийм мэдээ бод энд нэг юм чөтгөр байгддаг шүү дээ. Тэр нэг юм сахилахгүй юм чөтгөр те намайг ингээд зүгээр ялгадаггүй те. Би чи ингээд багаасаа ингээд амьдралаа ингээд бодоод үтсэн чинь юу нэг айгүй хэцүү хөхтэйсэн мэдлэн шүү дээ. Айгүй сахилахгүй. Тэгэл ер нь дандаа айгүй юм дөрттөг. Айгүй өртөм те. Надад одоо бол таван шуу малт мөргүүлж үзээ мөргүүлээгүй өшгөлөөгөө хацуулаагүй таван шуу малт байхгүй шүү дээ. Нохо мохоноос хахуулаад тэгээд хөөгдөг.
Тэгээ ер нь багийн хөтөлбөртэй бэс юм бэлээ. Айгу тийм хөтөлбөртэй хөтөлсөн юм бэлээ. Сайн ингээд нэг тохиолдол яах гээл бичих гээл өнөмөр талаас нь ингээд харж байгаа байхгүй ингээд төрснөөс ахвуулаад ингээд амт би чинь хүүхдүүч чинь 10 сар тэж гардаг шүү дээ. Би чинь 7 сартаа төрсөн бэлээ. Нээж сонссон. Тэгээд хөөх 7 сартаа 7 сартаа төрсөн хүүхд нь жоохон юм төрнө үстэй гэсэн чинь 3 жил 400 грам гинэ. Тэгээд тэр бодоол ингээд чинь бас сонир байгаа байхгүй тий. Би чи 5 нас хүртэл хэл дургу. Мэдгүй. Ээж ой бүр дэрж ирсэн гэсэн хоорондоо. Энэ одоо яг хэлт орохгүй. Энэ яг хэлэх хүүхд юм байна гэхэд. Тэгсэн мэтлээ сонсоод идэг. Яг хөө хөшлийн хэрэгшээлтэн үн чинь хэрүү ярихгүй сонсохгүй шүү дээ. Тэ? Тэгсэн чинь сонсоод идэг. Тэгсэн мэтлээ ярьдаг. Нэг өдөр л ярьчих шууд ярьсан. Шууд яриад хэлсэн гэсэн. Ингээд шокын толт. Тэгээд тэгсэн чи бас хоёр нас хүртлээ хөлт ороогүй. Нэг юм бомбос юм ингээд сууж яадаг. Тэгээд ээж хоёроос ярилцаад яа на энэ одоо ингээд хөлт орох болов энэ одоо. Тэгсэн чинь цай уугаад ээж хоёрыг цай уугаад сууж чи гүц гэсэн хэлсэн чи. Өө гайхаас. Маш том аюулыг хаадаг. Энерги хаах гэж утдаг. Жижиг юм маш томыг хаадаг. Бас жижиг шажиг асуудлууд, жижиг шажиг бүтлгүүд миний маш том юм хаадаг байна. Одоо тэгээд зүгээр ярихад хоёр найзтайгаа явж байгаа, гурван найзтайгаа явж байгаа л гослт ороход нэг найзыг хоёр хавир хуураад нэгнийх нь гар нь уурахад миний толгой хөдлөхгүй шүү дээ. Одоо 15-наас контент минь гарна. Тэгээ яг миний бодит амьдрал, миний түүхэр хийсэн. Тэг ямар ч давас ачир байхгүй, яг л болсон юм.